За энэ хоёр дахь хичээлээрээ бүгдээрээ энергиэрээ хэрхэн одоо бүтээхэд зориулах вэ? Хэрхэн энергиэрээ бүтээх вэ гэдэг талаар ярина. За хамгийн ихний зүйл нь болохоор хүссэн бүхнээ юу хүсэж байгаа маш гоё тодорхой болгох хэрэгтэй. Хэн хүмүүсийн гаргадаг нэг алдаа нь юу байдаг вэ гэхээр юу хүсэхгүй байгаагаа хүмүүс айгүй сайн мэддэг. Харин юун дуртайгаа юу хүсэж байгаа вэ гэдгээ ингээд ярих гэхээр сайн мэддэггүй. Тэгэхээр бүгдээрээ ингээд хүсэж байгаа зүйлээ маш гоё тодорхой юу хүсэж ийн хүсэл бүхнээ ингээд айгүй гоё тодорхой болгоод чагсааж бичнэ. Яг гараараа цаасан дээр эсвэл одоо ингээд хүслийн дэвтэр дээрээ ч юм уу те яг гараараа цаасан дээр бичнэ. Тэгхийн бол ингээ өөрийнхөө энергийг зориул те зүгээр ингээд компьютер дээр тайплах болон гараараа ингээд өөрийнхөө энергийг шингээж бичих нь илүү одоо илүү их энерги зориулж байгаа учраас илүү үр дүнтэй. Би бол маш гоё тод гардаг үзгээр бичих дуртай. Харандаагаар бичгээр ингээ арилгаж болдог учраас надад үзгээр бичих нь илүү ингээд тийм баталгаатай юм шиг тийм мэдрэмжийг төрүүлдэг. Бид нэр юу мэдэрч гин гэдэг айгүй чухал учраас та ингээд танд яаж бичих нь илүү гоё тухтай байна вэ? Яг тэрүүгээрээ ингээд гараараа бичээрээ. Тэгээ ингээ олон хүсэл бичлээ гээд их юм хүслээ их мөнгөтэй болох хүслээ гээд та ерөөсөө тийм шуналтай муухай хүн болохгүй. Шуналж ихтэй шулан болохгүй. Энэ бол айгүй тийм худлаа бидний бага насанд суусан тийм худлаа итгэл юм шиг юм аа. Цаасан дээр та хүссэн бүхнээ бичиж болно. Хинч таныг шүүмжлэх эрх байхгүй. Тийм болохоор бүр юу хүсэж чинь те ямар ч тийм хэмжээ хязгаар мөнгө хүрэхгүй гэсэн тийм юмд баригдахгүйгээр айгүй гоё тодорхой бичнэ. Тэгээд тэр хүслүүдээ ингэж чагсааж биччихэд ард нь ингээд аль хэдийн биелсэн болгож бичнэ. Энэ жил биелсэн хүсэл те энэ сард биелсэн хүсэл 2025 он гэхэд биелсэн хүсэл те 30 нас хүрэхээс өмнө энэ хүсэл маань биелсэн гэдэг ч юм уу. Тэгж одоо цаг хугацааг нь аягүй гой тодорхойлж бичнэ. За бас нэг чухал зүйл нь бид нар ингээд анхаарлаа юунд зориулж чинь тэнд ингээд энерги маань цуглараад тэгээд тэр маань ингээд бидний амьдралд ингээд биелэлээ олоод ирдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо жишээлбэл нэг шинэ байр амаараа бол бид нар тэр зүйлдээ ингээд энерги зориулж бичихтэй бүр ингээд бүгдийн аягүй гой тодорхой болгоно. Яг хаана тий хідэн давхарт хідэн өрөөтэй хаашаа харсан цогтой ямар гал таваатай ямар угаалгын өрөөтэй ингээд бүгдийн аягүй гой тодорхой бичээд тий ингээд бичих гэхээр ингээд заримдаа ингээд мөнгө хүрэхгүй байж магадгүй гэдэг ингээд жижигэн юм ингээд бичих гээд байдаг. Ерөөсөө тэхгүй мөнгө ч ихсэн адилхан энерги учраас биднэрт надад хязгааргүй их энерги байгаа. Хязгааргүй их энергиэрээ би хязгааргүй их мөнгийг олж чадна. Гэдэгтээ этгээд ингээ ямар ч тийм хэмжээ хязгаарт баригдахгүйгээр бодож бичиж төсөөлнө. Ингээд бичлээ гэд хинч танаас за одоо яг ингээ бичсэн юмныхаа мөнгийг аваад ир гэж нэхгүй шүү дээ. Тийм болохоор айгүй гоё эрх чөлөөтэй өөрөө өөртөө эрх чөлөө олгоод зоргоороо дураараа бичнэ. Одоо тэгээд дээрэс нь одоо одоо заримдаа ингээ те хэдэн төгрөгтэй болмоор байна гэдэг тийм хүсэл ах юм бол бид нар яг тэр мөнгөөрөө яг юу авах гэж байгаа тэр мөнгийг юунд зориулах гэж байгаа гэдгийг айгүй сайн тодорхой ах хэрэгтэй. Тэгэхгүй зүгээр л 50 сая төгрөгтэй болмоор ингээд бичих юм бол тэр мөнгө чинь ингээ манифест хийх гэж айгүй боддог байхгүй. Би одоо жишээ нь маникюр хийлгэлээ, гоо сайханд орлоо, шин тоос соргож авлаа. Тэгээ энэ бүхэнд би хэдэн төгрөгийг зориуллаа. Надад одоо тий 10 сая төгрөг байна гэж бичих юм. Ингэх юм бол яг юунд зориулах гэж байгаа нь маш тодорхой байгаа учраас илүү хурдан манифест хийгддэг байх нэ. За дараагийн бас нэг анхаарах зүйл нь ингэж бичиж байхдаа үгүйсгсэн утгатай зүйл ерөөсөө бичиж болохгүй. Яад гэвэл бид нар одоо бидний ингээд даал тухамсарт төрж байгаа тэр одоо мэдрэмж бүхэн маань ингээд энергитэй маань шууд холбоотой учраас хүний даал тухамсар ерөөсөө үгүйсгсэн утгатай зүйлийг гэж хүлээж авдаггүй байхгүй юу? Чи зааны тухай битгий бод гэх юм бол зааны тухай ерөөсөө бодохоо болж чадахгүй. Тийм учраас бид нар ингээд тэр хүслээ бичиж байхдаа ерөөсөө үүсгэсэн утгаар бичиж болохгүй. Жишээ нь би өөгүй арьстай гэдэг ч юм уу те. Миний арьсан дээр ширхэгч батга байхгүй гэж бичих юм бол та өөртөө батга манифест хийнэ гэсэн үг. Харин миний арьс шил толимт толгор эрүүл толгор сайхан арьстай гэж бичих юм бол энэ бол яг зөв манифест ахгүй юу? Миний арьсан дээр ямар ч
нөхцөлт байхгүй, миний арьсан дээр ямарч батга байхгүй гэж үчих юм бол таны арьсан дээр улам их батга, улам их нөхцөлт гарна. Харин та ингээд толинд хараад миний арьс ямар гоё эрүүл юм бэ? Миний арьс ямар гоё шил толмит толгор юм бэ? Ямар гоё булбраа юм бэ гэж бичих юм бол та өөртөө одоо эрүүл зөв арьсыг манифест хийж чадах нэ. Тийм болохоор бичиж байгаа өгүүлбэрээ айгуу гоё тийм өгөөсгсөн сөрөг утгатай биш. Яг ингээ бүх үг нь эерэг агуулгатай байхад анхаарах хэрэгтэй шүү. За дараагийн бас нэг анхаарах зүйл нь бидний тарих нэг удаад нэг л зүйл дээр анхаарч чаддаг. Тийм болохоор бид нар ингээ бүх хүслээ ингээ чагсаа биччихлээ те. Тэнгуут одоо хамгийн түрүүнд биелүүлэх шаардлагатай байгаа хамгийн чухал гэж одоо бодож байгаа нэг хүсэл дээрээ бүх анхаарлаа зориулна. Тэр зүйл сонгож авсан зүйлийнхээ тухай бодно, бичнэ, төсөөлнө. Тэр хүсэлтэйгээ холбоотой зүйлсийг уншина, зураг үзнэ, бичлэг үзнэ. Тэрнийхээ тухай ярина. Заавал хин нэгэнд ярих албагүй. Зүгээр ингээ утсаар ярьж байгаа юм шиг өөрөө өөртөөгөө ярьтээ. Би нэрээ өнөөдөр надад өстой гоё юм болсон штэ. Би ингээ хүслийн чагсаалтан дээр ингээ бичсэн байсан чи тэр хүсэл маань надад биелсэн. Тэгээ би бүр баярлаад ингэсэн тэгсэн тэрнтэй хэлсэн. Нөхөр маань тэгсэн чинь бүр ингэжсэн тэгчихсэн гэдэг ч юм уу ингээд тэр зүйлдээ ингээд үг үйлдэл анхаарлаараа энерги зориулна. Тэгээд бас бид нар ингээд нөгөө юу яадаг штэ тий. Тарих ингээд нэг удаад нэг зүйлээр л анхаарч чаддаг гэсэн штэ. Тэнгуут бид нар ингээд одоо эмэгтэй хүн чинь ингээ олон зүйл зэрэг анхаарлаа зориулж чаддаг штэ. Multitask гэж ярьдэн штэ. Гэхдээ яг үндэ эмэгтэй хүн бол анхаарал нь хурдан шилжиж чаддаг. Нэгээс нэг ажлаас нөгөө зүйл рүү анхаарал нь хурдан шилжиж чаддаг болохоос биш олон зүйл дээр анхаарч ерөөсөж чаддаггүй байхгүй. Анхаарал нь зүгээр хурдан шилждэг. Яг гэвэл бидний одоо баруун зүүн тархийг холбосон тэр холбоос маань эрэгтэй хүнийхээс илүү өргөн байдаг. Тийм учраас одоо тархины хооронд одоо гүйж байгаа тэр цахилгаан гүйдэл илүү хурдан шилжиж чаддаг болохоос биш олон зүйлд зэрэг анхаарч чаддаг. Бид нэр ингээд нэг юм одоо ингээ хоёр зэрэг өөр юм бичиж чадахгүй. Бид нар нэг хүнтэй ярингаа өөр юм ингээ шаал өөр утгатай юмыг бичиж чадахгүй байхгүй юу? Зөв бидний анхаарал хурдан шилжиж чаддаг. Тэрнээс биш нэг зүйл дээрээ нэг удаад л зөвхөн тарих анхаарч чаддаг. Тийм болохоор яг нэг хүслээ сонгож аваад тэрэндээ ингээ бүх энерги бодох, бичих, төсөөлөх гэдэг анхаарах гэдэг тэр зүйлсээр ингээд энерги зориулах юм байна шүү. За дараагийнх нь болохоор үйлдэл хийх. Бид нэр хүсэл мөрөөдлийнхөө төлөө заавал үйлдэл хийх хэрэгтэй байдаг. Яа тэгэл үйлдэл гэдэг маань өөрөө бодхоос, төсөөлөхөөс илүү их энергийг шаарддаг учраас маш их энергийг тэр зүйлдээ бид нар зориулж чаддгаа гэсэн. Одоо жишээ нь бид нар ингээд зүгээр сууж шахтаа юм бодоод сууж байхдаа хүртэл энерги зарцуулж идэг гэсэн шүү дээ. Тэгээ бодсон зүйлдээ бид нар энерги зориулж идэг. Тэгэхээр бид нар ингээд ус уух тухай бодлоо. Тэнгуут бид нар ингээд ус уух гэдэг зүйл ус уухыг хүслээ тий. Тэгээ ус уух тухай ингээд бодонгууд одоо жишээлх юм бол тий ус уух гэдэг зүйлд бид нар одоо 5 нэгж энергийг 5 ширхэг энергийг ингээд зориулчлаа гэж бод. За тэгээ би ингээд ус ууж ин гэж төсөөлөнгууд 15 ширхэг энерги бүр их энергийг зориулчлаа гэж бод. Усуумаар байна гэд биччих юм бол үйлдэл хийгдэж авчаас тий бүр 21 энерги зориулчлаа гэж бод. Тэгээд ингээд зөвхөн бодохгүй те би усуумаар байна гэж хэлэх юм бол тий бичгээс бодхоос илүү их энергийг бид нэр ярихад зарцуулж идэг учраас тий 31 энергийг зориулсан. Тэнгуут хин нэгэн бид нарт ус авчирч магадгүй тий. Эсвэл өөрөө босоод алхаж очоод усаа аваад аяглаад уулаа. Энэнд би ингээд усуумаар ингэж хэлэхээс илүү их энергийг зориулж байгаа учраас энэ маань ингээд шууд биелж гин. Шууд биелэх байхгүй юу? Тэгэхээр бид нар ингээд хүсэж байгаа зүйлийнхээ талаар ингээд зөвхөн бодох, төсөөлөх гингуут ингээд бид нар багаар энерги ингээд нэмээд идэг. 5 10 11-жээр ингээд энерги нэмээд идэг. Тэрнийхээ төлөө үйлдэл хийсэн тохиолдолд бид нар бүр 50 100-100-аар нь тэр зүйлдээ ингээд энерги зориулж байгаа учраас бид нар ингээ хүсэл мөрөөдлийнхөө төлөө ямар нэгэн үйлдэл хийж ямар нэгэн одоо ажил те ямар нэгэн зүйлийг хийх нь маш их тийм үр дүнг авчирдсан байх шүү. Тэгэхээр зөвхөн төсөөлөхөөс гадна тэр зүйлийнхээ төлөө ямар нэгэн
үйлдэл заавал хийгээрэй. Тэгэх юм бол бүр хурдан манифест хийгднэ. За бас нэг бидний заавал мэдэх хэрэгтэй нэг зүйл бол бидний бие дотор цахилгаан соронзон орон бидний бие дотор биш ингээ бидний биеийг тойроод ийм цахилгаан соронзон энергийн одоо аура байдаг. Үүнийг эрдэмтэд бүр ингээд баталчихсан. Цахилгаан цахилгаан соронзон орныг маань хэмждэг төхөөрөмжүүд хүртэл байдаг. EEG буюу электроэнцефалограф, MEG буюу магнитоэнцефалограф гэдэг ийм төхөөрөмж хүртэл байдаг. Энийг тархи мэдрэл судлаачид маш өргөнөөр ашигладаг. За бидний тархинд бодол бодох тоолонд ингээд яг жинхэнэ цахилгаан гүйдэл бидний тархин дотор ингээд эргэлдэж байдаг. Тэр цахилгаан бол одоо өөрөө энерги байдаг. Бид нар бодол бодох тоолондоо өөрийнхөө одоо аавра цахилгаан соронзон орондоо ингээд мэдээллийг тарааж идэг. Тэг гой бодол бодонгууд бидний аавра ингээд өөрчлөгдөнө. Сөрөг бодол бодонгууд бидний аавра бас ингээд өөрчлөгдөд өөр төрлийн одоо энергийн давтамжинд одоо шилжнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар ингээд бодох төсөөлөхөөр энерги ингээд зориулаад тэр бүхэн маань ингээд хорвоо ертөнцид биелэж 3 хэмжээс биелэлээ олдог гэсэн шүү дээ. Гэхдээ бидний бас нэг мартаж болохгүй зүйл нь бидний зүрхний соронзон хүч байдаг. Цахилгаан соронзон орон байдаг гэсэн шүү дээ. Бид нар ингээд бодлоо бодонгууд бодол маань ингээд цахилгаан энерги болоо те хорвоо ертөнцид ингээд тардаг гэж төсөөлье. Тэнгуут ингээд хорвоогийн хаа нэгтээ бидний ингээд энерги бүрлдэж цугларсаар тэр хүсэл маань биелээд тэгээ бид нар зүрхнийхээ соронзон хүчээр тэр зүйлийг татаж тэ attract хийх буюу ингээ өөрөө өөртөө татаж өөрийн болгож өөрийн амьдралдаа тэр зүйлийг ингээ биелүүлдэг байх нэ. Тэг заримдаа ийм тохиолдол байдаг те бидний ингээ маш их хүсэж мөрөөдөж исэн зүйл ингээд яг биелэхийн даваан дээр бүтгэ болчдөг. Эсвэл яг биелэх гэтэл ингээд нэг газар гацаад тэр зүйл маань ингээ бидрих болохгүй нэг газар гацчихдаг. Тэр үед бид нар ингээд энергиэд зориулаад тэр зүйлийг бүтээсэн байна. Гэхдээ зүрхнийхээ соронзон татах хүчийг одоо зүрхээрээ ингээд тэр зүйлийг мэдрээгүй учраас бидний амьдралд ингээд манифест хийгдээгүй гацчаад байдаг юм байна. Тийм болохоор бид нар зүрхнийхээ энэ соронзон энергийг идэвхжүүлж энэ зүйлийг одоо соронзон энергиэрээ зүрхнийхээ соронзон энергиэр тэр зүйлийг манифест хийхэд суралцах хэрэгтэй байна. За тэгэхээр тулд бид нар зүрхний соронзон энерги идэвхжүүлэх бясалгалыг хийнэ. За тэхийн тулд бүгдээрээ ингээ яг доктортой суугаад өөрийнхөө цээжний голд зүрхэн хэсэгтэрээ гараа тавиад тэгээд гүнзгий амьсгаа авч гаргана. Тэгээд өөрийнхөө одоо ингээд ухамсарыг тайвшруулсны дараа хідэн гүнзгий амьсгаа авч докторжуулсныхаа дараа амьсгаа авах тоолонд агаар миний зүрх рүү орж ийн. Амьсгаа гаргах тоолонд агаар миний зүрхнээс гарч ийна гэж төсөөлнө. Ингэж бид нар одоо анхаарлаа зүрхэн цээжнийхаа голд зүрхэн хэсэгтээ төвлөрүүлснээрээ бидний анхаарал хаана байна? Энерги тийш байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр бидний энерги зүрхэн дээрээ төвлөрүүлж байна гэсэн үг. Бидний биед маш олон тийм энергийн төвүүд байдаг. Чакра гэдэг зүйлийн талаар бүгдээрээ сонсч ирсэн баг. Айгүй олон тийм энергийн чакранууд байдгаас хамгийн чухал 7 үндсэн хүрд буюу 7 чакра байдаг. Тэр 7-оос зүрхний чакра нь зүрхийн хүрд маань хамгийн хүчтэй, хамгийн чухал байдаг. Альч хэсэгт одоо ингээд одоо гидсэн хэсэгт мэлмийн хүрд мөрд гэж хэлдэж штэ тий. Одоо жишээ нь мэлмийн хүрд нь тэнцвэр нь алдагдсан идэвхгүй болцсон байлаа гэж бодоход та зүрхнийхаа одоо энергийн хүрдийг идэвхжүүлэх юм бол бусад бүх чакранууд аяндаа тэнцвэрээ олоод идэвхжиж эхэлдэг. Тийм болохоор зүрхний чакра, зүрхний энерги маань маш чухал байдаг. Тийм учраас бүгдээрээ ингээ анхаарлаа зүрхэн дээрээ төвлөрүүлэхийн дасгалыг хийж сурах хэрэгтэй байх нэ. Ингэж бид нар ингээд анхаарлаа зүрхэн дээрээ төвлөрүүлж зүрхээ тэтгснээрээ зүрхний маань энерги илүү идэвхтэй, илүү хүчтэй, зүрхний маань соронзон одоо татах хүч нь илүү нэмэгдэнэ гэсэн. За тэгээд бид нар ингээд амьсгаа аваа зүрхэн дээрээ амьсгаа зүрхнээс гарч зүрх рүү орж ийн гэж ингэж төсөөлөхөөр бидний зүрхэнд ингээд ийм
Тэгээд төсөөлж агаад зүрхээ ингээд итгэвчүүлж агаад баярлалаа, баярлалаа гэдэг үгийг дотроо ингээд дахин давтан хэлнэ. Баярлалаа, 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 баярлалаа гэж бодоод байна. Тэнгууд даалт ухамсар маань өөрөө хүний төсөөлөл болон одоо жинхэнэ бодит амьдрал хооронд нь ялгадаггүй гэсэн шүү дээ. Тэнгууд би ингээд дотроо баярлалаа, баярлалаа гэж хэлээд ахаар даалт ухамсар маань надад нэг баярламар зүйл тохиолдсон юм байна. Миний хүсэл биелсэн байна. Миний ямар нэгэн тийм надад тийм гоё талархмаар зүйл тохиолдсон юм байна гэж итгэдэг. Тэгээд миний дотроос ингээд тийм аз жаргалын дааврыг ялгаруулснаар зүрхэндээ би тийм талархал, аз жаргал, хайрын мэдрэмж ингээд надад мэдрэгдэж эхэлнэ. Ингэж би зүрхнийхээ энергийг ихсгэж, зүрхнийхээ энергийг, соронзон энергийг идэвхтэй болгодог байна. Тэгээд энэ дасгалыг өдөрт санах тоолондоо ганцхан минут ч байсан болно. Тийм амар удаан хийх хэрэгс шаардлагагүй. Удаан их тусмаа яг сайн. Гэхдээ боломж гарах тоолонд хамгийн багадаа 1 минут энэ дасгалыг хийгээд авах хэрэгтэй. Ингээд энэ дасгалыг хийж өөрийнхөө одоо зүрхэнд те ямар ч гадны одоо зүйлээс хамааралгүйгээр ямар ч гоё зүйл болоогүй байсан ч бидний зүрхэнд аяндаа ингээд тийм хайр мэдрэгдэж, талархал мэдрэгдэж явдаг болно гэсэн үг. Байнга ингээд амьдралдаа юунд ч биш, юу ч тохиолдоогүй байсан ч ингэж гоё тийм аз жаргал мэдэрч явдаг болно. Ингэж одоо дадсныхаа дараа одоо энэ мэдрэгдэж байгаа энэ их хайр, энэ их талархлын мэдрэмж маань намайг ингээм амьсгалаа гаргах тоолонд миний ингээд одоо энергийн оронд те миний энэ аура дотор тарж дүүрч энэ хорвоо ертөнцид энэ энерги маань ингээд тархаж байна гэж төсөөлнө. Ингэж бид нар ингээд тийм гоё баярлаж талархмаар тийм гоё юм хайр инэрлэр дүүрэн тийм амьдралыг өөрөө өөртөө ингэж соронз мэт татаж ингэж амьдралаа сайн сайхан бүхнээр дүүргэж байдаг бахнэ. Ийм одоо зүрхний энергийг соронзон энергийг идэвхжүүлэх ийм маш богинохон ийм бясалгалын дасгал байдаг байна. За ихэнх хүмүүс хэмжээний мөнгө манифест хийх гэж оролддог учраас мөнгөний тухай одоо сүүлд нь яг ингээд тусна ярих гэж бодлоо. За бид нар ингээ хэмжээний мөнгө манифест хийхэд бид нарт өөрийнхөө мөнгөний тухай үзэл бодлыг, мөнгөний тухай итгэл үнэмшлийг олж харах хэрэгтэй байдаг. Хэрвээ биднэрт мөнгөтэй холбоотой ямар нэгэн сөрөг итгэл үнэмшил, сөрөг үзэл бодол байх юм бол бид нэр хизээч хэмжээний мөнгөтэй хүн болж чадахгүй. Болсон ч тэр мөнгө маань маш хурдан биднээс ингээд буцаад гараад явчих тийм одоо тохиолдол байдаг байна. Тэгэхээр тэр итгэл үнэмшлээ олж харах хэрэгтэй байна. За эхний нэг одоо биднэрт нийтлэг тохиолддог зүйл нь болохоор мөнгөтэй болохыг хүсэх нь өөрөө муухай ичмээр юм шиг бид нар санагдаад байдаг. Шунал ихтвэл шулан болно гэж бид нарт багасаа бүр аюу их сонсч ирсэн тий. Тэрнээс болоод бид нар ингээ бага насанда за мөнгө хүсэж байгаа хүн бол муухай хүн байд юм байна да гэд тийм итгэл үнэмшил одоо суудсан байгаа байхгүй юу. Тийм мэдрэмж төрж байгаа үед бид нар ингээ ерөөсөө цаасан дээр ч би сардаа 50 сая төгрөгийн орлоготой болмоор байна гэдгээ бичиж чадахгүй бүр ингээ өөрөөсөө ичээд иддэг. Ийм ичгүүртэй мэдрэмж одоо тээж байгаа үед бид нар хизээч ингээд одоо өндөр энергитэйгээр мөнгийг өөрийнхөө амьдралд татан дуудаж чадахгүй юм аа. Тэгэхээр биднэрт ийм одоо мөнгөтэй болохыг хүсэх нь өөрөө муухай юм шиг санагдчихж байгаа үед бид нар өөртөө ингэж энэ итгэл үнэмшлээ солихын тулд ингэж хэлж байгаа хэрэгтэй. Үгүй ээ, мөнгө бол маш гоё, тэ? Бид нар ингээд асар их мөнгөтэй болж болно. Яагаад гэвэл би мөнгөө одоо муу муухай зүйл биш, маш гоё зөв сайн сайхан зүйлд зарцуулах учраас хэн мөнгөтэй болох хэрэгтэй вэ? Би л мөнгөтэй болох хэрэгтэй. Мөнгө хинт очих хэрэгтэй вэ? Надад очих хэрэгтэй. Хэн мөнгийг хүсэх хэрэгтэй вэ? Би мөнгийг хүсэх хэрэгтэй. Яа тэгвэл би ийм их мөнгөтэй болсноороо аав ээжийнхаа нурууг тэнэлгэнэ. Үр хүүхдүүдээ сайн сайхан боловсрал эзэмшүүлж чадна. Би мөнгөтэй болоод те сургууль сурч чадахгүй байгаа олон одоо мянган хүүхдүүдэд би сайхан одоо өндөр чанартай боловсрал эзэмшүүлэх сургуулийг би барьж чадна. Би мөнгөтэй болохоор их барих эмнэлгүүдийн тоног төхөөрөмжүүдийн сайжруулж чадна. Их барих шин одоо тогтчлттой сайхан тухтай тийм гоё одоо өндөр цалинтай эмч нартай тийм одоо ажилдаа сэтгэл хангалуун байдаг тийм эмч нартай тийм гоё эмнэлгийг би барьж чадна. Мөнгө хинт очих хэрэгтэй, надад очих хэрэгтэй. Яагаад гэвэл би ийм гоё юмыг бүтээх хүсэлтэй тэмүүлэлтэй. Би одоо ингээд үнэхэрийн зөв шударга ажил
хөдөлмөр хийхийг хүсэж байгаа залуучуудад санхүүжилт олгоод би Монголынхоо эдийн засгийг өргөж чадна. Тэ би Монголыгоо хөрс усны бохирдлоос нь салгаж чадна. Би Монголыгоо утаанаас нь салгахын тулд гэр хорооллыг одоо амьдрах таатай орчин нөхцөлтэй болгохын тулд би мөнгөө зориулж чадна. Хинт мөнгө хэрэгтэй вэ? Надад мөнгө хэрэгтэй. Би ийм гой сайн сайхан зүйлийг бүтээгч байгаа учраас мөнгө надад дуртай. Би ч гэсэн мөнгөнд дуртай. Яагаад гэвэл би ийм сайн сайхан зүйлийг би бүтээгч байгаа учраас би мөнгө хүсч болно. Би мөнгөөрөө дандаа гоё юм хийх учраас би мөнгө хүсч болно. Би мөнгө хүслээ гэд ерөөсөө тийм шуналтай муухан болохгүй. Би мөнгөө харин ч одоо 6 зүйл хамаг амтны тусын тулд тэ их орон байгаль дэлхийн ертөнцийнхөө төлөө зориулж байгаа учраас мөнгө надад баярладаг. Би ч гэсэн мөнгөнд баярладаг. Би мөнгөнд хайртай, мөнгө надад хайртай, дандаа надад ирдэг. Ингэж одоо өөрийнхөө одоо хүсэл мөрөөдөлтөө тохируулаад нэг иймэрхүү байдлаар мөнгөний тухай итгэл үнэмшлээ ингэж өөрчлөх хэрэгтэй байдаг байх нэ хамгийн түрүүнд. За дараагийн нэг одоо итгэл үнэмшил бол мөнгө дуусчихгүй дэ гэдэг тийм одоо айдас гэх юм уу? Мөнгө юм хязгаартай дуустдаг тийм цөөхөн зүйл учраас ингээд нэг мөнгө дуусах гээд байгаа юм шиг тийм одоо мэдрэмж мэдрээд байдаг. Мөнгөөрөө ингээд юм авах гэхээр дуусчих юм шиг санагдаад ингээд нарийнлаад байдаг гэх юм уу? Тэгэхээр бид нар мөнгө чинь бас энерги штэ. Би энерги юм чинь би өөрийнхөө энергиэр юу хүсснээ бүтээж чаддсан юм чинь би өөрийнхөө энергиэр хүссэн хэмжээнийхээ мөнгийг одоо бүтээж манифест хийж чадна штэ гэдгээ өөрөө өөртөө хэлэх хэрэгтэй. Бид нар ингээд нөгөө энерги зөв одоо ухамсартайгаар зарцуулж сураагүй үедээ ингээд айдас төгшөөр те санаа зовних эсвэл одоо хитрхи их удаан хугацаа үзэх сошиал медиа үзэгч гэдэг юм уу те юм хэрэггүй зүйлд энерги өрөөд байгаагаа мэдхгүй тэгээд одоо яг юм хэмжээний мөнгө ч юм уу одоо хүсэж байгаа зүйлээ манифест хийгээд энерги маань хүрэлцэхгүй болоод байдаг. Тэгээд дээрэс нөгөө энерги яаж одоо буцааж нөхөж яаж энерги их байлгах вэ? Яаж энергийнхаа давтамжийг нэмэгдүүлж энерги улам хүчтэй болгох вэ гэдгийг хараахан сураагүй байгаа үед бидний энерги ингээд хэмжээний мөнгө манифест хийхэд хараахан хүрдэггүй байх нь. Тийм учраас бид нэр за мөнгө ч гэсэн энерги би хүссэн хэмжээнийхаа мөнгийг одоо өөрийнхөө энергиэр сольж аваад авч чаднаа гэдгээ айгуу гоё өөрөө өөртөө итгүүлж өөрөө өөртөө ойлгуулах хэрэгтэй ахна. Тэгэхээр би мөнгөний тухай ном уншиж, мөнгөний тухай бодож, мөнгөний тухай одоо подкаст сонсож, мөнгө санхүүжилтийг хэрхэн одоо зөв удирддгийг гэдэг талаар мэдлэгээ нэмэгдүүлж, ингэж мөнгөний төлөө одоо энерги зориулж мөнгийг хөндлөснээрээ энэ энерги зориулсан энерги маань надад өөрөө мөнгө болоод эргээд хүрээд ирнэ. Би мөнгөнд анхаарснаар анхаарлаар минь дамжуулан мөнгө надад ирнэ. Харин би мөнгөнд анхаарж ингээд мөнгөгүй байгаадаа анхаарад байгаа юм биш вэ гэдгээ өөрөө анхаарах хэрэгтэй байна. Мөнгөнд анхаарах те мөнгөгүй байгаадаа анхаарах те мөнгө надад ирээгүй байгаадаа анхаарах хоёр чинь бас нэг хоёр ялгаатай зүйл болчиход байгаа байхгүй юу? Тэ мөнгөгүй байгаадаа анхаарад байвал мөнгөгүй л байгаад. Ингээд ой мөнгөөрөө юу хийх үү? Мөнгөө яах вэ? Яаж удирдах вэ? Яаж нэмэгдүүлэх үү гэдэгтээ ингээд анхаарад тэр тухай л бодоод тэр тухай л анхаарад ах юм бол мөнгө тэгэл орж ирээд л байх болно. За тэглээгээд одоо мөнгөө ингээд хамаагүй мөнгө дуусахгүй гэд ингээд хамаагүй дураараа цацна гэсэн үг ерөөсөө биш. Тэ? Одоо мөнгөө одоо яг энерги зөв удирдах шиг мөнгөө зөв удирдна. Гэхдээ одоо яг ингээд хүссэн зүйлээ одоо авч чадахгүй үнэхээр ингээд дуусчих гээд байгаа юм шиг мэдрэмж төрөөдөх юм бол өөрөө өөртөө ингэж итгүүлнэ. За надад байгаа мөнгө чинь энэ зүйл зориулагдсан мөнгө биш байна. Би энэ мөнгөөр бүр өөр хэрэгтэй юм авахд зориулах хэрэгтэй юм байна. Надад тийм зүнс совин төрөөд байна. Энэ бол одоо бүр чухал юмд зориулагдах хэвээр мөнгө юм байна. Надад одоо энэ хүсэж байгаа зүйл маань өөрөө угаасаа хүрээд ирнэ. Мөнгөтэй байсан ч мөнгөгүй байсан ч хэн нэг нь надад өгөх ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар надад өөрөө хүрээд ирнэ. Тэгэхээр энэ мөнгө бол айгүй чухал зүйлд зарцуулагдах мөнгө байна гэдгийг би мэдэрч байгаа учраас би энэ мөнгөө одоохондоо өөрхөө болчих. Энэ мөнгийг одоохондоо өөрөө өөртөө хадгалчих гэж өөрөө өөртөө хэлнэ. Яагаад гэвэл даалт ухамсар маань нөгөө бодит байдал болон бидний бодож байгаа төсөөлж байгаа зүйлийн хоорондын ялгааг нь мэддэггүй учраас ийм эергээр даалт ухамсараа хуурах гэдэг юм уу? Эергээр даалт ухамсартаа тийм мэдрэмж төрүүлэх ийм арга хэрэглэж болно. Бид нар ерөөсөө тийм одоо юм хоосон тийм ядуугийн мэдрэмжээс дайлуулах хол байхыг хичээгээд байна шүү дээ. Ядуу гэдэг зүйл угаасаа хорвоо дээр байхгүй. Бид нар зүгээр л хараахан тий одоо
мөнгөний тухай мэдлэггүйгээсээ болоод мөнгөө ихсгэж чадаагүй. Тийм мөнгөний талаар би мэдээд авчих юм бол мөнгөө ихсгэж зөв удирдах чадна гэдгээл олоод харчих юм бол энэ зүйлд юусоо тийм ядуу гэсэн тийм мэдрэмжтэй төрхөө болчдөг баг. За ингээд бид нар ингээ олон төрлийн зүйлсүүдээ ингээ манифест хийх гээд хичээгээд байна. Заримдаа мөрөөдөл маань биелэхгүй жоохон одоо ингээд удаад байгаа юм шиг санагдах тийм мэдрэмж төрнө. Тэгэхээр бид нарын одоо манифест хийхийг хичээж байгаа зүйл маань хэрвээ удаад байгаа бол дараах хэдэн шалтгаантай байх боломжтой. Нэгдүгээрт бидний энерги багассан байж магадгүй, бид нар энерги зөв нөхөж авч чадахгүй буруу одоо ядраад яваад байгаа бол биднэрт ингээд манифест хийж байгаа зүйлдэд зориулах энерги хүрэлцэхгүй байгаа учраас тэр зүйл маань удаад байгаа байж магадгүй. Эсвэл дараагийн нэг шалтгаан нь би өөрөө хүсэж байгаа зүйлдээ хараахан бэлэн биш байж магадгүй. Одоо жишээ нь би одоо жишээ нь ингээд ном бичээд олон улсын бестселлер номын зохиолч болох мөрөөдөлтэй байлаа гэж бодъё. Тэнгуут яг одоо миний бичсэн ном одоо ингээд олон улсад бүр ингээд орчуулад гаргая. Тим номыг одоо бичээд би чиний номыг олон улсын 40 өөр улсад би хэвлүүлж өгье. Бүр бестселлер болгоод өгье гингут. Надад тим ном бичих одоо туршлага, мэдлэг хараахан бүрэлдээгүй байгаа шүү дээ. Тэгэхээр би хэдийгээр бестселлер номын зохиолч болохыг хүсдэг боловч хараахан миний одоо мэдлэг чадвар дутуу байгаа гэж магадгүй. Эсвэл би одоо нэг 1000 хүнтэй компани захирал болохыг хүслэе гэж бодъё. Тэнгууд яг одоо миний хүсэл гинт биелээд би 1000 хүний хүн удирдах одоо CEO гүйцэтгэх захирлын албан тушаалд очичлоо. Тэгтэл надад 1000 хүнийг удирдах тэр компани санхүүжилт одоо санхүүгийн нөхцөл байдлыг удирдах зөв шийдвэр гаргах хэмжээний одоо мэдлэг туршлага бий билүү гэвэл үгүй шүү дээ. Би тэр компаниг зүгээр шууд захирал нь бол дампуурлал руу хөтлөн шүү дээ, ямар ч мэдлэггүйгээр. Тийм болохоор би хэдийгээр одоо гүйцэтгэх захирал болохыг мөрөөдөлтөй байсан ч миний өөрийн маань мэдлэг туршлага хүрэлцэхгүй байх юм бол миний одоо хүсэл мөрөөдөл маань биелэхгүй хараа жоох удах байх. Намайг бэлэн болсон цагт энэ хүсэл маань угаасаа биелэх юм. Тийм болохоор би тэр болтол өөрийнхөө удирдан манлайлах чадвараа компани санхүүгийн одоо тайлан балансыг унших чадвараа, санхүүгийн нөхцөл байдалд шийдвэр гаргах чадвараа ингээд хөгжүүлээл, нэмэгдүүлээл өөрөө өөрийгөө тэр албан тушаалд бэлдээд байж байгаа. Би тэр хүсэл минь биелэх цагт би өөрөө бэлэн байхын тулд би тэр зүйлийн төлөө өөрийгөө бэлтэж явах хэрэгтэй байна. Тэгэхээр та яг одоо ингээд мөрөөдлийнхөө төлөө мөрөөдөл чинь шууд биелэхэд таны одоо өнөөгийн нөхцөл байдал, мэдлэг туршлага танд бэлэн байна уу гэдгээ бас нэг эргээд хараад бодоод үзэх хэрэгтэй байна. За бас нэг зүйл нь хараахан цаг нь ирээгүй байж магадгүй. Одоо жишээ нь бид нар гүзээлцэг нийтхийн тулд гүзээлцгийн түүхийн тулд намар зуны улирал 7 сарыг хүлээх хэрэгтэй болдог шиг дэлхийн ертөнцийн одоо гүзээлцэг нийтхийн тулд 7 сар хүртэл бүтэн жилийг хүлээх хэрэгтэй байдаг шиг би хүслээ авахд хүсэл мөрөөдлөө ингээм амьдралдаа биелүүлэхэд цаг хугацааныхын тохироо хараахан бүрдээгүй байж магадгүй. Дэлхийн ертөнц хүртэл ингээд үр шимээ хүртэхийн тулд намрын удирдлыг хүлээдэг шиг би үр шим хүсэл мөрөөдлөө биелүүлэхийн тулд жоохон хүлээж чаднаа. Бид нар ийм болцсон байхгүй юу? Одоо нөгөө сошиал медиа гэдэг зүйл гарч ирснээс хойш бид нарын төвчээр гэдэг зүйл айгүй багассан байхгүй юу? Бид нар нэг зураг постлол ганцхан товчлуур дараал баахан лайк, шеэр баахан notification тэгэл юм instant одоо reward гэдэг байхгүй юу? Шууд ингээл надад тийм шагнал ирээл би ингээл тэр юмнуудаас ингээл допамин давар мэдрээл өөрийгөө олон лайк авчлаа гэл ингээл амар баясаал тий. Тэр бол аюулгүй амархан би нэг утсан дээр нэг хитэн хөдөлгөөн хийгээл би шууд тийм амар допамин аваад ингээд шууд баясчих таахгүй. Тэнгуут бид нар ингээд ийм хурдан шагналт тасцсан учраас бидний манифест хийж байгаа зүйл маань ингээд зөв цаг хугацаанд эрен эртэл бид нар ингээд хүлээх тэсвэр маань ингээд тэрийг дагаад багасаад байгаа байхгүй. Тийм болохоор бүх одоо хүсэл мөрөөдөл бүхэн маань яг зөв цагтаа надад ирнэ. Хорвоо ертөнцийн намайг бэлэн болохыг хүлээгээд байна. Тэгээд дээрэс нь нөгөө яг одоо цагт аль хэдийн хүсэл минь биелсэн байгаа. Тэр хүслээсээ ингээд нөгөө детач буюу ингээд нөгөө хамаарлаа салгана гэсэн шүү дээ. Тийм болохоор тэр зүйл ингээд бэлсэн ч билээгүйч миний амьдрал маш гоё сэтгэл хангалуун байгаа гэдгийг ингээд дотроо мэдрээд
тийм гоё аа дүүрэн сэтгэлтэй дүүрэн сэтгэлээр ингээд аа энерги ингээд дүүрэн сэтгэлтэй энерги ингэж байлгаж авах хэрэгтэй байх нэ. За ингээд дараагийн хичээлээр бүгдээрээ энерги хэрхэн ихсэх үү, энерги давтамжийг одоо өндөр байлгах нь өөрөө ямар одоо сайн талтай ач холбогдолтой юм бэ гэдэг талаар үзэх болно.